Зай цаана Gear Drop хамтран цуврал ирэнүүдийн дараагийн дугаар тавтай морил бид нар Black Week-ийн ер нь шинэ гарсан 5 case-ний 3 дахь нь буюу 42 долларын үнэтэй Tiger Tooth Talon-ы зурагтай Add to Cart нэртэй case-ийг зааж үзэж байна. Тэгэхээр хэр ашигтай хэр алдагтай нүдлээ ороод харцгаая. Counter Strike дотор байдаг case-нүүтэй адил case нээдэг сайт юм. Та бүхэн үнэгүй case-ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. CDS кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарцсан байгаа шүү. Таны skin-үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin-ээ солих арга болохгүй л хоёр swap-тай танилцсан. Солбороо skin-үүдээ сонгоод авмараа skin-үүдээ шууд ав. CDS кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. What a case. What the 50% ноог үнэн. I don't like this case. 4200 доллар хэрэг болно. Нэг л муу зүүн сайн татчихин да. Money back. Profit. Profit. Алдал. Яа. Немо. Юус хаан гэд. Гараа. Holy shit. Сая яриач юу вэ? What is this shit? Ой, сүүлийн 6 к зургуулаа огчиж ашгүй. 38 нэмэх нь 2 хатуу байна. 12, 13, 14, 15, 16. Ямар элий case вэ? 17, 18, 19, 20. What the fuck? 4200 долларыг 3 голгосон гэдэг чинь тэгэхээр 33% алдагдлаа. 220 доллар, 220 доллараас илүү ашиг хийх магадлал нь 25%. This case is bad, I think. Яча quick open-члаа. 1100 доллар задлж байж. I think it's bad. Maybe it's not. It's still bad. Ингээ хориг задлаа. I think it's bad. Oh my God, this case is bad. Ямар новшин case-нүүд хийгээд байгаа юм бэ? Drop. I'm not enjoying this shit. Ингэ шааж байгаа зүйл дээрээ skin-ээ зүр худалдаа авцсан дээрээ. Тэ нэг 10 20% алдагдал аваа зугаацчихвэл okay. I take that. 40% алдагдал шаагаад зугаацна гэж чинь арай биш хаа. Тэгээ 10% алдах бол okay шүү дээ. Ер нь бол тэ угаасаа I'm here to have fun гэж шааснаа тэгснэ талын талдаа шаачил уйлаа шаачна сте. Авгүй ч юм уу. Гэтэ яг үндэ бас бодсон чи бас эргэлээ бодлоо бас. Хамгийн сүүл би CS-ийн case-нээс задлсан те. Би сүүлийн 1000 case нь утга унгаагүй байгаа ш CS дотор. Би 25% money back байгаа ш CS дотор. Тэгж бодсон ч бас. Тэг би яагаад CS-ийн case сонгоолоод байгаа вэ гингүүд. Зүр inventory дотор байгаа болохоор онгоолгоод байсан байхгүй юу? Хажууд нь арай дээр. Гэтэ мэдэхгүй. Гэтэ яг л өндөө утга авъя гэвэл утга худалдаа авсан дээр л дээ хажуудсан. За амар яндар гэж байх. Аа яасан ямар ч яндарах Max Wingu case-нээс яндарахгүй шээ. Өнөөдөр тэгээ юу байгаа штэ. А skin авах хэрэгтэй хүмүүсээ бол мань хэдэн сайтаас skin авч өгч байгаа шүү. 5% шимтгэлтэй 100 доллар, 100 долларын skin авлаа гэхэд өөхий 105 доллараар та би чам зарна. Тэгээ хэдэн сайтаас шимт авна гэсэн. Мань хайсаар орж ирээ за. Аа, this case note би damage авч байна. Яагаад энэ Lover-ийн case-нээс задлаад байна? Энэ Black Friday case нь юроос таалагдахгүй байна. Би ингээд нэг тийм ханиаднаас ингээ идэхэд нэг буцаж ирээд нэх гоё ингээд гоё мэдрэмж байгаа. Хүн хожуул угаас гоё мэдрэмж авна штэ. Тэгээ хожигдоо шагаад юу юм? Where is my balance? Би 22 к байсан штэ. Оо арх. Тэгээ яаж Joker mode болгон дээр ажигдсан байгаа байхгүй би бичлэгэн дээр ингээ 3хан бичлэг хийгээд. Тэгээ ингээд тэгээ миний баланс заримдаа дуусна л та. Заримдаа саргаар явна. Дуусахгүй, заримдаа бүр өсөөж явна. Зүгээр энэ нэг хэдэн бичлэгэн дээр л хэдэн case-эн дээр л манай архич болж байна. Энэ case нь үнэхээр юм байна. Би бүр I hate this case. Өстө гоё шагаад байгаа ч юм уу. Айл тэгсэн чи илүү шагаад идэх шаасой. Хаа. Яаж? Би 3 гут. Анон уловч минь. Oh my god. Мэдхгүй байна уу? Мэн одоо ингээ YouTube channel хойш те. Танад тусаад ном ном уншуулт юм уу? Хай. Гандан манд орт юм уу? Арцмаар шоглт юм уу? Ханаад мэнэ түрээ би бүр сая яарад тэ нэг аятайхан болоод нэг шүн бичлэг рекорд хийгээ те. Гол хожихгүй болгоо бүр ингээ сэтгэл санаагаар унаат байна. Хэмраа шалаа. Тэр чигтээр YouTube болдгийм юм уу дөө? Шохгүй. Уул 8-аар дайжгүй унтаж босч ирээл. Сэрэл. Хүн амар лавел. Тэгэл ком асаасэ. Аа, айл хоёр тайгер тулгана те. Е е е е е е е е. Зайл, зайл. Зайл. Өнөөдөр тэгж тоолохгүй за. Та түр giveaway хийгээд би I'm done with this site, man. I'm done. Why? This man.